Нийслэл жилдээ 40-с 50 мянган оюутан орон нутгаас ирж суралцдаг байна. Гэвч үүний 14 мянган 43 дотор байранд амьдрах боломжоор хангагддаг. Гэвч жил бүрийн үеэд дотор байрны төлбөрийн нэмэгдэл эцэгчүүдийн толгойн өвчин болсоор ирсэн билээ. Тэгвэл энэ жил мянган оюутны байрны хувьд гэхэд төлбөр нь 780 мянган төгрөг байх төлөвтэй байна. За мянган оюутны байрны маань хувьд бол эхний ээлжинд 780 орчим сарын 78 мянган төгрөгийн үнэлгээ бүхий байгууллага гэсэн өртсөн тиймэрхүү тооцоол ямарчсан явж байгаа. Гэхдээ 780 мянган төгрөгийн үнэ энэ жил барих хэсэг нь тодорхойгүй хэмээн оюутны холбооноос мэдэгдэж байна. 20-оос удирдах зөвлөлийн хурлаар эцсийн үн тодорхой болох юм байна. Энэ жилийн хувьд дотор байр шинээр баригдаагүй, дээрэс нь дотор байруудад урсгал засварл хийсэн учраас төлбөр нэмэгдэх үндэслэл байхгүй хэмээн Монголын оюутны холбооныхон үзэж байна. Гэхдээ ямар ч өртсөн байдлаар бол чугай амар өндөр нэмсэн. Ингэсэн за мөн дээр нь одоо шинэ байр баригдаагүй магадгүй хуучин байрууд дээр тодорхой хэмжээнд урсгалзрууд хийгээ явж байгаа учраас байрны үнийн хувьд бол харьцангуй гайхах болж ирж байна. Дотор байранда бага курсын оюутнуудад давуу эрх олгон оруулдаг. Харин энэ жилийн хувьд ихтэй сургуульд элсэгчдийн тоо 50%-аар буурсан. Тиймээс ахлах курсын оюутнууд дотор байранд орох боломж энэ жил нэмэгдэжээ. Одоогоор оюутны байрны засварын ажил үндсэндээ дуусах шатанд явж байгаа юм байна. Дотор байрны бүртгэл ихэнхдээ 9-р сарын эхний 3 хоногт явагддаг. Тиймээс энэ жилийн хувьд ч гэсэн 9-р сарын 1-ээс мянган оюутны байранд оюутнуудыг бүртгэж эхлэхээр болсон байна.